Хэнтэй аймгаас сонгогдсон Гантулаг гэдэг гишүүн ингээд их хурлаас гараа авчлаа. Энэ тэгвэл халдашгүй байдлын тэр парламентын дархлаа гэдгийн ямар хуулийн одоо юу гэдэг юм бэ? Жимээр гараад яв. Тэгээд ард талд нь энэ бүхнийг хийх үйл явц өнөөдөр ямар болж байна? Яг уу Гантулаг гишүүний хувьд бол халдашгүй байдалтай гэдгээрээ шалтгаалаад бол одоо энэ мөрдөн шалгах ажиллагааг бол нэлээд хугацаагаар бол одоо удаашруулсан. Тухайлх юм бол 18 удаа ялах дүгнэлтэд танилцж гэж прокурорын байгууллагаас мэдээлэх хугацаа өгөхөд бол ирээгүй. Тэгээд бүр ирэх нь халдашгүй байдалтай учраас бол энэ ихт нь бол халдаж одоо хүчээр тэр танилцуулах боломж ерөөсөй байгаагүй. Тэгээд энэ байдал нь ингээд үргэлжилж байгаад парламентын зүгээс бол бүрийн төтөлзүүлэх асуудал одоо прокурорын байгууллагаас бол өгсөн шүү дээ санал. Гэтэл бол бас аваад үлдсэн. Тэгээд өөрөө маргааш нь буюу энэ одоо 5 дахь хэлцээс бол нэгтгэхт нь би чөлөөлөгдөё гэд өгсөн. Энэ халдашгүй байдалтай бол хамааралгүй болоо явцсан. Өөрөөсөө бол халдашгүй байдлаа бол халдашгүй байдлын төтөлзүүлэх асуудлыг их хурл бол шийдэж өгөөгүй шүү дээ. Үгүй болохгүй гэд. Тэгээ өөрөө чөлөөсөн. Энэ чөлөөлсөн нь өөрөө чөлөөлөгдсөн хүсэлтэйгүүд чөлөөлөгдсөн нь өөрөө үндсэн үйл зөрчсөн юм а гэдэг байдлаар бол үндсэн үлийн цэцэд бол нэр бүхий гишүүд бол иргэд мэдээлэл өгсөн. Судлаач хааяг тий. Ягаад гэвэл чөлөөлөхд бол эрүүл мэндийн шалтгаанаар чөлөөлөгдөж болно. Эсвэл хүнтүү үзэх ямар нэгэн шалтгаанаар ч юм уу ингээд чөлөөлөгж болно гэж тодорхой үеийн зохицуултууд байна шүү дээ. Гэтэл одоо өөрөө ингээд хүсэлтэд өгж байгаа нь хүнтүү үзэх шалтгаан биш юм аа гэдэг байдлаар бол асуудалд бол хандсан л да. Гэтэл өмнө нь бол практикаас аваад үзэх юм бол жишээ нь хөрсөх гишүүн их нарийн бие муудсан учраас би одоо эмчлүүлэх жаа учраас гишүүнсийн чөлөөлөгдөж гэдэг юм уу. Ингээд өгөө явж байхад бол ямар нэгэн асуудал бол үүсэж байгаагүй. Магадгүй ингээд манай хуулиудад хүндэтгэн үзэх шалтгаан гэж юуг тооцох юм бэ гэдгийг нарийн зааж өгөхс болоод энэ асуудал өөрөө үүсэж байгаа. Тэгээд өөрөө одоо би ингээд маш олон удаан хугацаанд гэмтэрч шалгагдаад ингээд явлаа. Одоо парламентын нэр хүндэд муугаар нөлөөллөө гэдэг байдлаар ухамсарлаад тийм учраас би гишүүнээс чөлөөлөгдөе гэдгийг яагаад хүндэтгүүлэх шалтгаан гэж үзэж болохгүй юм бэ гэдэг асуудал бас нэг талаасаа яригдчихэж байгаа. Тэгээд энийг бол мэдээж яг үндсүүлийн цэцээс хүндэтгүүлэх шалтгаанд нь бол тооцсноо. Өөрөөр хэлбэл үндсүүл зөрчөөгүй юм байна гэдэг байдлаар бол шийдвэрлсэн. Юуны хувьд бол нөхөн сонгуул болоогүй шалтгаан мөн бол өөрөө нөхөн сонгуулийн товыг зарлахтаа бол хугацаанд зарлаж амжаагүй юм байна. Дээрээс нь бол намуудыг сүүл бүтгүүлсэн намуудыг сонгуульд оролцох эрхийг одоо хангаж өгөөгүй тэгш их олгоогүй гэдэг байдлаар бол энийг сонгуульд ингэж байгаа юм. Ер нь бол явуулаагүй. Сая таны ярианд тэр нөгөө өөрөө өргөдлөө өгсөн гэдэг ингээд ярихаар би зүгээр нэг юм зүгээр хүн ёсны ухамсартай хүн юм чин гэдэг нэг асуулт толгойд эргэлдээд байна л да. Одоо энэ 49 гишүүн нэр бүхий 49 гишүүн өөрийнхөө хамааралтай компаниудаар дамжуулж компаниудаа нөлөөлж жижиг дунд үйлдвэрийг дэмжих сангаас зээл авсан гэдгийг яг таны сууж байгаа санал дээр суужгаад баасгүй гишүү ярьсан байхгүй юу? За ингээд энэ асуудал ингээд яригдаад байна. Тэгээ би одоо болтол тэрийг бодоод явдаг байхгүй. Авсан нь тодорхой болцсон тий. За мэдгүй ямар ч л байсан ингээд хүмүүс тим компани гэдэг ингээд сошиал медианд гараад ингэсэн байгаа хүмүүс за ерөн шалгуулъя хэрвээ гүүл юм бол гэд хүн ёсны нөгөө нэг одоо ёс суртахууныхаа хувьд өөрсдөө тэгэх тим эр зэрэг гэдэг юм уу одоо юу гэдэг нь тим юм манад яагаад байхгүй вэ? Эсвэл энэ бие биенийгээ дуурайсан, бие биенийгээ дагалдсан энэ тэгээгүй байхад би тэгээд яах вэ гэдэг энэ нэг тийм хүний л ухамсарын тухай би ярих асуух гэдэг л дээ. Энэ юу нь яадгийг. Заавал тэгэж хуулиар цагаан дээр хараар бичиж хэрэгждэг юм уу? Ер нь хууль гэдэг маань зүгээр нэг хэм хэмжээнүүдийн бөөгнөрл ч юм уу эсвэл нэг цаасан дээр зүгээр бичсэн хэдэн үгнүүдийн цуглуулга бол гэсэн үг бол биш шүү дээ. Хуулийн цаана ёс суртахууны тухай асуудал бол маш хүчтэй тавигдчих байх хэрэгтэй. Чи бичгтэйгүй юм шүү дээ. Хүнд өөртөө хамт байдаг тий. Тийм. Тэгээ ер нь бол ёс суртахуун гэж ярих юм бол энд бол хүнд төрлөхөөс нь бий болцсон байдаг зүйл гэж бол шинжлэх ухааны хувьд тайлбарлалт юм байлээ. Тэгээд гэхдээ энэ төрлөхөөсөө бий болсон зүйлийг цааш нь ингээд хөгжүүлээд өндөр одоо ёс суртахуунтай хүн болгож төлөвшүүлэх үү? Эсвэл тэр нөгөө генэд нь байгаа мэдрэмж зүйлийг муу мухай юмар дараад улам ёс суртахуунгүй болох уу гэдэг асуудал яригдчихаа. Нийгмийн асуудал. Энэ дээр бол боловсролын асуудал яригдана. Дээрээс нь нөгөө гэр бүлийн хүмүүжил, нийгмийн тусгал гэдэг
маш олон зүйлүүд яригдана л да. Тэгэхээр бид нар тэгвэл ёс суртахуунтай байгаа ч гэж шаардаж болох байх нэ дээ. Ер нь бол ёс суртахууны хариуцлага, хуулийн хариуцлага гэдэг хоёр зүйл бас яригдана шүү дээ. Хуулиараа бол мэдээж бид нар ямар хариуцлага хүлээх ёстой тэр фактаар тогтоогоод, нотлохынтой тогтоогоод ингээ хариуцлага хүлээх. Ёс суртахууны хариуцлага гэдэг бол зүгээр нийгмийн зүгээс тэр хүнийг үнэлэх үнэлэмжийн хариуцлага болчиход байна л да. Жишээ нь дараагийн сонгуульд нэр дэвшигт нь тэр хүнийг сонгохгүй байх, муу эрэг сөрөг байдлаар үнэлэх тийм асуудал. Гэтэл ёс суртахууны ийм хариуцлага, хуулийн хариуцлагын үед бол одоо ингээд бид нар энэ хуулиа хэрэгжүүлж чадахгүй байна. Хууль нь өөрөө боловсронгуй биш байна, зохицуултын дутам үг байна. Тэгээ ингээд энэ хүмүүст одоо ял завших эсвэл хариуцлагаас мултрах боломжийг олгоод байна. Өөрсдөө энэ хуулийг бол аль эртнээс төлөвлөөд өөрчлөөд яваад байна шүү дээ. Тухайлах юм бол эрүүгийн хуулийн дээр албаны эрх нөлөөгөө уруулан ашиглах гэдэг байсан заалтыг хүчингү олгонгуудаа дараа нь энэ жижиг дунд үйлдвэрийн сангаас мөнгө өгсөн байх жишээтэй. Наа байгаа бүх олон хуулиудыг ингээд өөрчлөөд өөрсдийнхөө дараагийн үйл ажиллагаа хариуцлагаас мултрах юмнуудыг өмнө хийцэн байгаа нь одоо эргүүлээд ингээд цаг хугацаагаар нөхөд хуулиудын өөрчлөлтүүдийг хараад ихэр бол тодорхой болж байгаа байхгүй. Жишээ нь бол албан тушаалаа оруулан ашигласан байлаа гэхэд тухайн хүн энэ шийдвэрийг гарга гэдэгт өөрөө шууд ингээд бичгээр ч юм уу нөлөөлөл үзүүлээд тэр шийдвэрийг гаргуулсан бол хариуцлага хүлээхэд байна. Гэтэл тэгж ямар нэгэн баримттай юм үлдээгээгүй мөртлөө тухайн одоо шийдвэр гаргах их мэдлэлтэй хүнд нөлөөлөд хэнийг өгөөдөх юм бол эргүү хариуцлага хүлээлгдэг байсан тэр заалтын жишээ нь аваа хайцсан ч юм уу те. Тэгэхээр ингээд ийм хурц үрдэ бэлдээд хуулийн хариуцлага гэдэг бол хэцүү болцсон юм байна. Тэгвэл ёс суртахууны хариуцлага нь бол мэдээж байж таарна. Энийг бид нар одоо л 20 онд л ер нь бол хариуцлага хүлээлгэх л ёстой болцоод байна л та. Тэгэхээр ёс суртахууны хариуцлагыг сонгуулиар л хүлээлгэхээстэй гээд одоо зарим жиргээчд бол тэгэх гайгүй 20 онд би чамд дөнгөө тавина энэ төр гэж бичсэн байх юм л да. Нэг бодлын. Гэтэл өнөөдөр бид нар энэ ёс суртахууны тухай одоо наран гэрэл хуульчийн Монгол улс өнөөдөр хамгийн ёс суртахуун ёс зүйгүй хүмүүс болчлоо л гэж бичээд байна шүү дээ. Тэр энэ ёс суртахууны ингэж нийт дунд нь ярих асуудал дутаад байна уу? Эсвэл яаж ч ёс суртахуунтай байх гэд нөгөө ёс суртахуунгүй байсан нь ялчаад байгаа учраас тэр нь ашиг хонжоо олцоод байгаа учраас бид нар ингэж байна уу? Энэ бол яг хуулийн судалгааны асуудал гэхээсээ илүү хөвгөн хэл. Тийм. Хуулийн асуудал байна л та. Тэгээд зүгээр ёс суртахуунтай иргэдийг бэлдэн төр нийгэм тэр чигээрээ ёс суртахуунтай болно гэдэг бол миний бодлоор цаг хугацаа бол шаардсан асуудал. Магадгүй зарим судлаачид хэлдгээр бол хэдэн зуун жил шаардлагатахыг ч үгүйсэхгүй, хэдэн үе шаардлагатахыг ч үгүйсэхгүй гэж бол яригддаг. Наран гэрэл багшийн хувьд бол би бас энэ судалгаа юмнуудыг уншиж байсан 1930-ад оноос ер нь монголчууд нийтээр ёс суртахуунгүй болцсон юм байна. Эргээд одоо боловсролын асуудлаа шийдэж чадвал, нийгмийн асуудлаа шийдэж чадах юм бол 4-5 жилийн дотор ч гэсэн бид нар ёс суртахуунтай болж болох юм байна гэдэг асуудал бол судалгаан дээр бол дэвшүүлсэн байсан. Энэ дээр бол хамгийн чухал асуудал бол мэдээж боловсролын асуудал, нэг гэр бүлийн хүмүүжлийн асуудал, нийгмийн асуудал шүү дээ. Тэгэхээр хүн болвол ерөөсөө нэг 5-6 наснда гэж зарим судлаач, зарим нь бол 10 хүртэлх наснда нөгөө генд нь байсан ёс суртахууныхаа зүйлийг цааш нь сайн хэвээр нь авч үлдэхгүй эсвэл сөрөг байдлаар авч үлдэхгүй гэдгийг ерөөсөө тэр хүмүүсийг төрсэн цагаас ахуулаад 10 хүртэлх насны хугацаанд л олж авдаг юм байна л да. Тэгээ тэрнээс цааш тэр хугацаанд олж авсан тэр зүйл одоо мэдрэмжээр зүйлээрээ л цаашаа өргөжлөж явдаг. Тэгэхээр бид нар энэ хооронд бол 10 жилийн хүүхдийн боловсролыг ёс суртахуунтай хүн болох талаас нь одоо хүн чанартай хүн болох талаас нь сургалтуудаа хийх ёстой юм байна. Тэрнээс бол шууд 1-р ангиас нь янз бүрийн одоо шинжлэх ухааны мэдээллээр, шинжлэх ухааны хүн зүйлүүдээр яваад ах нь буруу юм байна. Тэгээд энэ хүн чинь боловсрлоо зөв болгоод ингээд тэгэхээр гэр бүлийн хүмүүжин дагаад зөв болно, нийгмийн асуудал дагаад зөв болно. Инхээр энд чинь бас тодорхой үе солигдох, тодорхой хугацаа шаардлагатай юм байна гэдэг. Хэрвээ хүн болгон ёс суртахуунтай болоод ирсэн юм бол за бараг хуульч хэрэггүй л асуудал байхгүй. Ёс суртахуун гэдэг чинь бид нар нийгмийнхаа зүгээс за ийм зан ааштай байх юм бол ёс суртахуунтай гэж үнсэх юм байна. Ийм зан ааштай юм бол ёс суртахуун гэж үнсэх юм байна. Нэг үнэлэмж тавьсан байгаа шүү дээ. Тэгэхээр дандаа сайн сайхан талууд мэдээж ёс суртахуунтай. Тэгэхээр сайн сайхан эерэг чанартай хүмүүс мэдээж хууль зөрчихгүй. Тэгэхээр хуулийн хэрэг байна уугүй гэдэг нэг асуудал яригдана. Гэхдээ зайлшгүй шаардлагатай мэдээж 100% ёс суртахуунтай иргэд байна гэж байхгүй. Тэгэхээр ёс суртахууныг цаасан дээр буулгасан хэлбэр нь хууль юм байна. Тэгэхээр тодорхой тооны цөөнх нь ингээд ёс суртахуунг бол та нар ёс зөрчих юм бол энэ хуулийн дагуу хариуцлага хүлээн шүү гэдэг чинь өөрөө
нөгөө ёс суртахуунгүй байж магадгүй хүмүүстэлд зориулсан нэг юм хууль байх шаардлагатай гэдэг агуулгач гарч иж болохоор ч юм уу. Би өөрөө чи яриг сонсоод сууж ахтаач тэр судалгааг чи харж ахтаач тэр би бодож байлаа л да. За залуу хуульчдын хувьд бол өнөөдөр одоо нийгэмд үйлчлэх асар их шаардлага байна. Энэ судалгааг яг би одоо өнөөдөр ярьж байна. Дараа нь хүмүүс бас сонирхож тэр судалгааг үзэх бах. Нээлттэй нийгэм хүрээлэнгийнхэнтэй хамтарсан юунаас те гэж ингэж бодож байгаа боловч бид нар өөрсдөө одоо энэ их хурлын гишүүд ёс суртахуунгүй гэд компьютерийн ард сууж байгаа залуучууд өөрсдөө эргээд ёс суртахуунтай болгохын тулд юу хийх вэ гэдэг дээр л би бас бодсон байхгүй юу. Миний дараагийн асуулт. За одоо нэгэнд ийм олон зохицуулалт байгаа гэдэг хувилбарыг та хэлжээ. Цалингаас нь хасгаас ахуулаад тийм ээ. Зарим газар бол бөөнөр нь хүртэл эрхийн төтгөлзүүлэх тухай асуудал яагаад зүгээр хэр бид нар бэлэн байгаа бол өнөөдөр энэ намуудын хоорондын улс төрийн том удирдагчдын хоорондын асуудал эдийн засгийн байдал хэцүү байгаатай холбогдоод энэ тухай мүд орохгүй юм шиг санагддаг. Энэ лүү орж энэ тухай ярих хөрс хэр зэрэг бэлэн болсон бол. Таны судалгааг ер нь яг шууд асуучих. Таны судалгааг хэр зэрэг хэрэгсэж энийг одоо тэр дэгийн тухай хууль гэдэг юм уу өргөн барьсан. Жишээлх юм бол та Нямбатар гишүүнтэй юм уу ямар нэг тийм энд асуудлаар тавьдаг гишүүдтэй энэ тэр ярьж үзчихсэн үү? За яг гишүүдтэй нь олон судалгаа хийсэн. Гэхдээ яг тэр судалгаа бүртээ бол тодорхой гишүүдтэй харьцсан юм бол одоогор бол байхгүй. Яг зүгээр бид нар чинь алдаатай оноотой ч гэсэн бас нэг ардсан нэг юм зүйл шилжээ шинэ үндсэн үйлдэл болоод хуулиудаа батлаад ингээд 30 жилийн нүүр үзчихлээ. Тэгээд энэ дээр бол бид нэр энэ хуулиудыг өөрчлөөд тэрийг дагаад хэрэгжүүлээд явхад ямар нэгэн асуудал бол байхгүй гэж үзэж байгаа. Гол нь энэ өөрчлөлтийг зөвшөөрөх тийм одоо ёс суртахуунтай, эрийн зоригтой, улс орноо бодсон их оронч тийм гишүүд байна уугүй юу гэдэг. Дахиад нөгөө ёс суртахуун руу эргээд очичлаа шүү дээ бид нар тий. Тэгэхээр бид нар тийм гишүүдийг сонгож чадж гин үгүй юу гэдэг асуудал бол нэгдүгээр бас байна. Дээрээс нь зүгээр нэг ардчлал бол ерөөсөө оролцоо шүү дээ. Бид нар яг бүх хүн болгон асуудал ингээд нэг шууд байдлаа талбай дээр цуглаа шийдэж чадахгүй ч гэсэн сонгогдсон гишүүдийнхээ араас шаардлага тавьдаг байх хэвээр. Өөрсдөө тэр нэг ямар нэг үйл ажиллагаа их оролцдог байх хэвээр. Тэгэхээр иргэдийн зүгээс иргэний нийгмийн байгууллагын зүгээс энэ юмнуудаа шахах л ёстой. Сонгогдсон дөрвийн гишүүдэд бусад гишүүдэд ингээд оролцоод явж байгаа хэвээр. Өөрсдөө бас хариуцлага хүлээж авах хэвээр. Тэрнээс хэрвээ ингээд ямар нэг хариуцлага хүлээхгүй араас нь нэг л дагуул болдгоо бол ямар ч хүн өөрөө хүний нэг төрөлх бас нэг чанар ингээд цаана шунал нуугдж идэг. Тэр өөртөө аль болох их мэдл өөр дээр авахыг хүсч идэг. Аль болох магадгүй их мөнгө идэж уухыг хүсч идэг. Энийг нь бол нэг талаас ёс суртахуунаар хязгаарлах ёстой ч гэсэн нөгөө талаасаа иргэдийн хяналт оролцоогоор бас хязгаарлаж явах ёстой. Тэгээд Томас Джефферсон гэдэг хүн бол Америк нэгдсэн улсын ерөнхийлөгч байсан хэлсэн мэд эрх чөлөөний үн төлөөс нь бол байнгын сонор сэрэмж юм аа гэдэг. Ягаад гэвэл албан тушаалтнууд байнга эрх чөлөөгчийн хасахыг тэмүүлж яадаг учраас энийхээ араас байнга хяналт тавьж явах ёстой. Тэгээгүй ээжэж эднэр юм хийхгүй байх, эднэр ингэж байна гэж бол гомдлох нь өөрөө бас зохимжгүй байхыг үздэг. Яг наадахтай чинь уйлдуулаад асуухаар бид нэр одоо жүдүүгийн сангаас зээл авсан гишүүдийн тухай яг нэг энэ асуудал сөхөгдөд ирсний дараагаар их бужигнсан. Одоо тэгээ дараагийн үйл явдлуудад ингэсээр хагаад за энэ ер нь тэгээд дараагийнхан сонгуулаар л сонгохоо болио доо ч юм уу те нэг ийм болчлоо. Энэ ер нь шийдэгдэхээргүй янзтай болчихоо. Энэ хуралд лав худлаа болчихоо яав. Энэ талаар таны дүгнэлт ямар байна? Ер нь бол яг жүдүүгийн асуудлаар урд өмнө бас хуульчид, сэтгүүлчид бас иргэд хүний эрхийн одоо байгууллагууд энэ төргээд уг нь бол урд өмнө гарч ирсэн асуудлуудаас илүү өргөөрөөтэй илүү идэвхтэй өндөр оролцоод явсан. Гэхдээ тэгээд явцдаа одоо баг багаар бол замхраал байна л да. Тэгээ би түрүүн хэлсэн энэ хууль эрх зүйн орчноо бол өөрсдөө нэлээд нийцүүлж өөрчилсөн юм байна. Тэгээ улс төрийн янз бүрийн одоо нөлөөллүүд их орсон юм байна. Тийм учраас ингээд энэ цаана одоо нэг тэмцээд ингээд яваад байгаа хүмүүс маань бол сайн дураараа л явж байгаа шүү дээ. Магадгүй тэр хуульч чинь цаанаа амьдралтай, сэтгүүлч чинь цаанаа амьдралтай, иргэний байгууллагын амьдралтай ажиллаа хийгээ явна. Байнга тэрний араас нэг л дагуул болоод ээж явж чадахгүй ч гэдэг юм уу. Ингээд баг багаар замхарсараад нэлээд одоо мунтарсан байдалтай болчихлоо. Дундуур нь нөгөө попууд гэж ярьдаг популист улс төрчид маань бас ашиглах нөгөө чагсаал цуглаан дээр ашиглаад их хурлын даргаыг огцруулах тэр зүйл дээр ашиглаад ингээд улам бүр замхруулаад саармагжуулаад
Тэгээ одоо ерөнхийдөө баг жоохон замхад тийшээгээл хандчих шиг л болоод байна л та. Би бол энийг бол үйл явдлууд замхруулахаас гадна өөрсдөө энийг тэгээд ер нь тэгээд энэ их хурлын үед бол үгүй байна гэдэг тийм нэг тийм дүгнэлтэнд хүргэх зорилго нь баг биелж ийн л гэж бодоод байна л та. Тэгэхээр би энэ дээр одоо зарим гишүүд ашиглаад үг хэлэхдээ цуглаанд оролцохтой гэж хэлчихлээ шүү дээ. Тэгэхээр би энэ дээр яг энэ дархлаатай холбоотой нэг юм асуух гэсэн. Асуудал өөрөө их сонирн байгаа байхгүй одоо их хурлын танхимд хэлсэн үгийг өөр газар яаж хэрэглэх вэ гэдээ бус улсад хүртэл тэрийг давтаж ярьдаг хүртлийн тухай хуулийн заалтанд орсон байт юм байна шүү дээ. Гэтэл одоо бид нэр их хурлын гишүүдөө дандаа ард түмнийг төлөөлж байгаа учраас ард түмний өмнөөс ярьж байгаа ард түмний үгийг дамжуулж гин гэж ойлгоод байгаа юм уу? Эсвэл ерөөсө төрийн эрхийг барих дээд байгууллагын гишүүн шүү дээ их хурлын гишүүн чинь. Энэ учраас чухалчж үзээд байгаа юм уу? Тэгэхээр энэ хоёрын хооронд бас нэг тийм жүжигччиг болцдог штэ. Яг нэг жүжигээ тоглохдоо л үгээ тоглоод идэг давтаад хэлээд идэг шиг болцдог сонгуулийн үеэр. Тэгэхээр энэ чинь нөгөө нэг үгний үнц нь энэ яаж тэр парламентын дархлаа гэдэг тэр юм дотор сууд юм бол. Яг гоо түрүүн хэлсэнчлэн ер нь бол тэр хувь хүнд нь олгосон эрх бол ерөөсөө биш. Ерөөсөө парламент гэдэг институцт нь л олгож байгаа эрх. Тэгээ тэр институцийн л одоо доктортой байдал, хараат бус байдал, нөлөөллөөс ангид байх эрхийг л одоо баталгаажуулж байгаа асуудал. Тэгэхээр тэр институт чи өөрөө иргэдийн сонгогдсон иргэдийнхэн төлөө ажиллах хэрэгтэй. Тэр утгаараа цаад утгаараа бол иргэдийн эрх ашигыг л үндсэндээ хамгаалаад байгаа асуудал бол мөн. Тэгэхээр бас нөгөө парламентын бүрийн эрхийг хэрэгжүүлэхтэй холбоотой хэлсэн үг үйлдэлүүд нь л хамаарна. Бусад тэрнээс бол хувийнхаа байдлаар өөрийнхөө хувийн санаа бодлын төвшөнд хэлсэн үгнүүд ч юм уу хамаарахгүй л гэдэг юм дээр илүү анхаарал төлөвлөх ёстой ерөнхий тэр суурь зарчим дээр нь. Тэгээд энэ нь яг үнэхээр тэр бүрийнхээ хэрэгжүүлэлтэй холбоотой үг байсан юм уу? Эсвэл хаамаагүй үг байсан юм уу гэдгийг одоо бас тодорхой бүтцүүдээрээ дамжуулж тогтоох хэрэгтэй. Халдашгүй байдлын дээр тогтоох юм уу? Эсвэл их хурлын дарга нь тогтоох хэрэгтэй юм уу? Өөр ямар нэгэн мөрдөн шалгах бүтц байх хэрэгтэй юм уу? Гэтэл янз бүрийн байдлаар хуулиуд одоо жишээ нь зохицуулсан байна л та. Тэгээ ямар мэдээллүүд нь, ямар асуулга, ямар хэлсэн үгнүүд нь энэ халдашгүй байдал одоо бид н орохын телевиз радиогоор ярьж байвал орох юм уу? Талбайд жагсаалт углаа хийж явахдаа хэлсэн үг нь орох юм уугүй юу гэдэг энэ бүх байдлыг наривсан зохицуулаагүйгээс болоод манайх нөгөө энэ хуулиа ерөнхий зохицуултыг бол яаж тайлбарлахаар ингээл янз бүрээр өөртөө давуу байдал олгоод байгаа учраас хуульч нь бол хитрхи ерөнхий байна. Ерөнхий байдал чинь өөрөө эргээд янз бүрийн өөртөө ашигтай байдлаар тайлбарлаад одоо хит давуу байдал олгосон зүйл рүү оруулаад байна. Тэгэхээр энэ хуулиудаа л зарчимд нь зүйлээд өөрчлөх шаардлагатай байна л гэдэг л нэг дүгнэлт хийсэн л судалгаа болчиход байгаа. За яг дүгнэлт яг нэвтрүүлгийн маань төгсгөл таарлаа. Нэвтрүүлгийн маань цаг дуусч байна. Тэгэхээр би бол олон хүний судалгааг олон зэрэг харж тэр болгонд нэвтрүүлэг хийж амжихгүй юм л да. Гэхдээ ямар ч байсан бид нэр өөрийн чинь төрөний хэлснээр хэрвээ сонгосон бол намайг төлөөлөөгээд төрийн эрх барих дээд байгууллага сонгосон бол тэр хүний талаар өөрөө хяналт тавьж өөрөө тэрийг шаардах эрхийг эдлэх тухай бас нэгэн яриа боллоо гэж ойлгож байна. Тэгээ би нэвтрүүлгийнхаа төгсгөл нэг богино түүх ярьдаг. Тэгээд зочныхаа сэтгэлийг сонсд юм л да. Нэг ууртай эмэгтэй автобусанд явж ийн гинэ. Тэгэл ингээд бүр ууралцсан. Тэгэл өстой нөхөр гэж нэг аригчин, хүүхдүүд гэж нэг сахилахгүй юмнууд, ажил гэж, дарга гэж нэг дарангуулагч гэл ингээл өгөлж гинэ. Тэгсэн чинь бурхан хажууд нь зогсож иж гинэ. Тэгснэ гайхаад ямар сони юм цагт юм бэ? За одоо яа гэх вэ? Захиалга бол захиалга штэ гэсэн гинэ. Тэгээд амаараа хэлсэн бүх юм захиалга гэж бурханд очдөг байд гэсэн ийм санаатай юу юм? Яг уу ингээд зарим хүний хувьд итгэл үнэмшлийн асуудал, зарим хүн талаас нь шинжлэх ухааны нотолцсон зүйлүүд гэл яг энэтэй холбоотой зөндөл янз бүрийн үндэслүүд одоо тайлбарууд бол байдаг л да. Жишээ нь одоо нууц гээд секрет гээд алдартай ном дээр ч юм уу ерөнхий санаа нь бол хүмүүсийн хэлсэн бүх муу муухай үзэл бодол санаанууд ингээд дээр ингээд хадгалагдж идэг юм уу тэр тэнгэр дээр. Гэтэл хүн юу бодно тэр зүйлийгээ одоо өөртөө ингээд татж идэг, дуудаж идэг. Тийм учраас хүн хэрвээ гэгээлэх сайн сайхан зүйл бодоолох юм бол тэрнээ сайхан гэгээлэх сайхан бодлууд ирээд цааш таашаа үйл явдлын гэгээлэх сайхан болоод яваад идэг. Муу зүйл бодоолох юм бол муу зүйл орж ирдэг гэд. Тэрнтэй бол бас зүгээр
Энэ бол зөвхөн ихтгэл үнэмшлийн шашны шимшиг нэг талаас асуудал. Гэхдээ шашин гэдэг чинь бол өөрөө хүмүүсийг ёс суртахуунтай байлгах, зөв хүн болгож төлөвшүүлэхэд зайлшгүй байх ёстой нэг зүйл шүү дээ. Гэтэл энийг бас таталцлын хуулиар ч юм уу шинжлэх ухааны талаас нь тайлбарлагдсан. Ёс суртахуунтай хүн бол дандаа ёс суртахууныг нөгөө хүн ингээд төрөхөд маш олон энерги дэвсүүд байгаа. Тэр дунд чинь ёс суртахууны эдис гэж нэг зүйл байж идэг. Тэгэхээр тэр эдис маань өөрөө ёс суртахуунтай зүйл бодоолох юм бол ёс суртахууныг л өөртөө татж яадаг. Ёс суртахуунгүй зүйл бодоолох юм бол тэр эдисүүд нь өөртөө үхчихэдэг гэдэг нэг тийм бас бүр шинжлэх ухааны төвшин тайлбарлагдсан гэж бүртгэл үзтгэл юм байл л дээ. Тэгэхээр эргээд нөгөө ёс суртахууны асуудал нь ороод байна л да. Тэгж байна. Тэгвэл ямар ч байсан бид нар болохгүй байгаа болгоныг болохгүй гэж удаан удтал ярьж тэрийг улам хөөргөхийн оронд болох талаас нь ярих хэрэгтэй юм байна. Энэ дээр залуу хуульч та нар шиг хүмүүс энэ тухай ярьж шаардаж бас өөртөө хийж байгаа судалгааг ч гэсэн олон түмэнд таниулж залуучуудад ойлгуулах хэрэгтэй. Үүднээс нэвтрүүлэгтээ урьсан ингээд урилга хүлээж авч ярилцсан танд баярлалаа. Энэ тал дээр яг нээлттэй нэгэн форум маань бас дурдахгүй байж болохгүй маш их тусалцаа үзүүлдэг. Бид нар бол ингээд судалгаа хийхэд их учиргүй ашиг олоод байхгүй ч гэсэн тухайн судалгаа хийхэд хэрэгцээтэй мөнгийг бол төсөв бол мэдээж хэрэгтэй. Тэгэхээр нээлттэй нэгэн форум маань тэр хэмжээнд нь төсөв бол оруулж өгөөд судлаачтай ямар нэгэн хүндлэнгийн өөрсдөө үзэл бодлоо тулахгүйгээ судалгаа их боломжийг бол олгож өгдөг. Тэгээд форумтаар бид нар манай эрхцэн соёлын төрийн бас байгууллага бол нэлээд хэдэн судалгаан дээр хамтарч ажиллаж байгаа. Цааш ч гэсэн хамтарч ажиллана. Тэгэхээр бас нээлттэй нэгэн форумдаа бас баярлалаа гэж хэлэх зүйтэй байна. За баярлалаа. Амжилт хүсье. Үзэл бодлын зөрөг нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар өгөр өндөрлж байна. Анхаар үзэгчтэй баярлалаа. Дараа уулзъя.